ойлголтын зөрүү үүдэж имээлээ. Сайн Нямбатар сайд бас хэлж байна. Бүх нөгөө асуудал шүүгчийн зөвшөөрлгөөр явж байна гэдг нь манай улсын тухайд нүүдэлчин эргэнжил соёлтой нөгөө хөдөө оч шилвэл суманд баригдцсан хүнийг зөвшөөрлийн гаргах шүүгчн аймгийн төвдөр гэж багтахгүй гэр манай улсын хамгийн аслагдсан сум 300 км аймгийн төвөөсөө за энтэй холбоотой хамгийн боломжит бага хугацаа буюу хугацаа нь хучим 2017 оноос өмнө 72 цаг байсан гурван өдөр байдг хэлсэн за тухай ууд миний би хуйлцон дэд сайдын хөвд энэ асуудлыг 24 цаг болгоё гэдэг хувилгаар улсын их хурлын төсөл өргөн барьж байсан хотод уулын асуудалгүй төв сүрэнг газраар ямар ч асуудалгүй таны хэлж байгаа энэ асуудал үүсдэггүй гэтэл хуулийг аймгийн төвд болохоор ингэн хэдэн цаг сумын төвд хэдэн цаг Улаанбаатар хотод хэдэн цаг гэж нөгөө гаргаж болдоггүй. Хуульалагчлахгүй яг улсын хэмжээнд нэг мөрдөгддөг ийм үйлчлэлтэй байх хэрэгтэй гэдэг мана нөхцөл байдлаас улбаад 48 цаг гэдэг асуудал гарч ирсэн юм. За саяа Нэмбатар сайд хэлчихлээ хуулийн төсөлөө бэлэн болгоцсон буюу шүүх байгуулах тухай хуулийг дагалдуудаад зөвшөөрлийн шүүхийн тогтолцоог оруулж ирэхээр бэлтгээд дуссэн байна. Энэ хүрээнд таны сэтгэлчилж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчдийн мөнгө дөвлөлтөнд орсон энэ асуудал хууль зүйн хувьд шийдэгдэнэ гэж бол би бас сэтгэж байна.